Fintech-ийн салбарын Most Money компани IPO-ийг зөвшөөрлөө санхүүгийн зохицуулах хороноос авсан байгаа. Тэгэхээр ерөөдөө та тэр Underwriter компанийн зүгээс ер нь энэ компани IPO хөрөнгийн зах зээлд одоо шинэ бүтээгдэхүүн болж гарснаар ер нь ямар боломжуудыг бас зах зээлд ямар хувь нэмэр оруулах гэж харж байгаа юм бэ? Most Fintech компани 2008 онд байгуулагдсан Монгол улсын анхны шахуу ууган Fintech компани. Тэгэхээр энэ компани хувьцаа буюу одоо нэмэлт хувьцаа IPO нь одоо бусад IPO-ноос онцлог гэх юм бол Улаанбаатар үн цаасны бирж буюу UBEXтер ах. Тэгэхээр Улаанбаатар үн цаасны бирж маань одоо Монголын хөрөнгийн бирж бодвол технологийн хувьд л арай илүү хөгжилтэй. За тухайлбал тус одоо бирж дээр гарсан хувьцааг одоо хөрөнгө оруулагч нар барьцаалж одоо зээл авах гэдэг юм уу, тэгээд репо хэлцлийг за эргүүлээд маржин хийх гэдэг юм уу, шорт селлинг хийх. Энэ боломжнд бол хөрөнгийн бирж дээр бол нээлттэй байгаа. А гагцүү одоо манай санхүү үйлчлэл хорооны журам за үн цаас зах зээлийн тухай хуулиараа зарим нэг залтууд бол тодорхой биш байгаа. Тэгэхээр энэ залтууд яванда тодорхой болоод ирэх юм бол одоо Most Money компани хувьцаа одоо UBEX-тэй гарснаар хөрөнгө оруулагч нар одоогийн Монголын хөрөнгийн бирж дээр явж байгаас илүү их боломж олгох юм. Энэ рүү их давуу талтай. За 4-5 жилийн мэдээж Most Fintech маань манай Монгол улсын анхны одоо Fintech компани байгаа. Тэгэхээр ерхэд даатгалын салбар, за банкны салбар, за банк усын салбар, банк ус хавгийн байгууллага, за мөн бусад бүхэн салбарууд дээр үр дээ үйлчилж байгаа хэлсэн том компани байгаа. Тэгэхээр ер нь зах зээл дээр их шинэ бүтээгдэхүүн гарч ирэх гэж ойлгож байна. Тэгэхээр ер нь компани одоо бизнес үйл ажиллагаа явуулж байгаа салбарын хувьд аваад үзэх юм бол тэд бис гэрэлтсэн зүгээс ер нь яг юуг нь онцолж харж байгаа бол компани ер нь цаашдын ашиг өгөөж байгаа хувьд бол яг ямар юуг нэлээдтэй онцолж болохоор байна. Яг нь ер нь хөрөнгө оруулалт гэдэг маань юу л да урт хугацааны хэл дээ. Тэгээ мэдээж эрсэлт таах хэмжээгээр хөрөнгө оруулах хэвээр. За Most Fintech, за тэр дундаа технологийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компани бол тэр болны технологи ашиг тараагаад гэдэг ерхэд их капекс боёо хөрөнгө оруулалт руу их мөнгө одоо зарцуулдаг гэсэн үг л дээ. Тэгэхээр яг хуу технологийн салбарын компаниас ногдлын шиг харгасан илүү жоохон хүзэн ашиг өртөөс илүү харсан байх шиг. За манай компаниуд өмнө санхүүгийн зах зээл, за банк ч гэдэг юм уу, даатгал ч гэдэг юм уу, банк ус санхүүгийн байгууллага дээр бол ерхэд нээлттэй болон хаалттай хэлбэрээ, за хувьцаа бол бонд ч гэдэг юм уу, тэ энэ хэлбэрээр ажилласан. За технологийн салбарууд бол маань хол ер нь ахдаг жоо. Тэгэхээр яг хөдөлгөөн дээр одоо технологийн салбар маань нэг одоогоос нь 30-аас 140 тэрбум ам.доллар үндэгдээд байна л да. Тэгэхээр чаашд энэ нотоо 2030 он гэдэг 100-аас 150 тэрбум болно гэж тэмүүлэлт байгаа шүү. Мэдээж энэ дэлхийн зах зээл дээр бий болж байгаа давлага дотоод зах зээл дээр болж байгаа. Тэгэхээр мэдээж хамгийн түрүүнд энэ зах зээл дээр одоо байр суурь эзэлсэн энэ Most Fintech илүү давуу талтай. Тэгээд энэ компанийн хувьцааг худалдаа авах сөрөнгөө шиг орлого хүртэх боломжтой л гэж харж байна. Тэгэхээр ер нь хөрөнгө оруулагчдын хувьд хэр ер нь эрэлт өндөртэй байх бол гэсэн хүлээлт байгаа. Яг нь Most Fintech гэдэг нөгөө маш том хэмжээний экосистем гэдэг. Тэгэхээр нөгөө хүмүүс нөгөө технологи гэхээр л яг үнний толгоонд компьютер гэж боодод байдаг байхгүй, өөр нэг юм бооч өгдөг. Тэгэхээр энэ цаана маш том технологийн шийдэл, за бизнесийн одоо загварчлал те, за мөн бизнесийн хөнгөвчлөх юм боломжтой байдаг. Тэгэхээр Most Fintech-ийн хувьд бол юу гэдэг юм, банк төрөөсөнчлэн банк, даатгал банк, хүн салбарын байгууллага, за мөн бусад аж ахуйн нэгжүүд те, за энийг хэрэглэгч нар боيو одоо 1.2 сая хэрэглэгч нар байгаа. За мөн итгэвчтэй хэрэглэгчдийн тоо нь 300 орчим мянга байгаа. Тэгэхээр эднээсд бол мэдээж мэдээл даваа тол бий болгож гэж л харж байгаа. Тэгэхээр ер нь TDB Securities унцаасны компани явж байгаа. Яг энэ удаагийн IPO-на таны компаниудаа хариуцч гаргасан бусад IPO-нуудаас ер нь юугаар илүү онцлогтой өөр болох юм хүлээлт таавал. Яг хуу бид нар ингээд дотоод зах зээл дээр манай хөрөнгө оруулагч нар за санхүүгийн зах зээлийг за хүнсний үйлдвэрлэж гэдэг юм уу те. За санхүүгийн зах зээл дотроо даатгал банк ус гэдэг юм уу те. Ерхдээ нэг ус тосороо ялгараа үүсчихлээ шүү дээ. За ялн дөрүн хөрөнгө оруулалт ямар хэмжээнд өгөөж авдгийг, ялн дөрүн хөрөнгө оруулалт эрсэл илүү өндөр байдгийг ерөөдөө ойлголт авчлаа. Одоо манай дотоод зах зээл дээр технологийн салбар гэж юусэн байхгүй байгаа бохоо. Технологийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын хувьцаа. Тэр яг юм Most Fintech гарч ирснээрээ энэ орон зайг нөхөд байл л доо. Тэгээ бид бүгдийн мэдж байгаач S&P 500 индексээ энэ он гараад 18 орчим өсчихөд байл л доо. Тэр энэ 18% өсөлтийн бараг 80-90% нь ерөөсөө 6-7 компаниас л хамааралтай байхгүй. Нөгөө нэг Microsoft, нөгөө Google, нөгөө Apple гэдэг юм уу те. Энэ компаниас аваад. Тэгэхээр энэ хэдэн дэлхийн зах зээлийн хөрөнгө зах зээл, дэлхийн хөрөнгө зах зээлийн өнгийг бол технологийн компани тодорхойлж байна. За Монголд ингээд хэн тодорхойлох юм гээд одоо Apple сүүж гэдэг юм уу, нөгөө нэг хүнсний салбар руу явж байгаа. За одоо сая эргээд жоохон хэдэн банкны салбар руу явах гэдэг. Тэр энэ нэг технологийн салбар, за түүнийг дагсан хувьцаа, за магадгүй олон технологийн салбаруудын нийтлүүлэлт тэрийг индексч үлдэх те. Тэр энэ юм дотоод байгаа. Жишээл манай топ 20 индекс ч одоо технологийн салбарын компани бие бороосаа нэг байхгүй гэж байна. Тэгэхээр Most Fintech маань яг гоорад хэрэг Улаанбаатар үн цаасны бирж дээр өөр юм гэсэн бас индекстэй бий болох. Тэгэхээр олон төрлийн компаниудын орсон индекс ингээд гараад ирнэ гэдэг чинь тухайн улс орны хөрөнгө зах зээлийн илүү бодиттой тодорхойлох байхгүй. А түүнээс одоо юу гэдэг юм, манай одоо дотоодын одоо хөрөнгө зах зээл одоо 10 ихний дээр нэмж чинь тэ. Үүний бараг
60 50 60% санхүүгийн салбар шүү дээ. Тэгэхээр ингээд санхүүгийн салбарт унтахад хөрөнгө засалч унтахад бэлэн байгаад байгаа байхгүй. Тэгээд санхүүгийн засалч нь манай эдийн засгийн нэг тодорхой хэсэг шүү дээ. Тэгэхээр тэр эдийн засаг тэр чигэр биш байхгүй. Тэгэхээр яг ингээд төрөлж хэрэгтэй байна. Технологийн салбарын хувь цаа, технологийн салбарын индекс гэдэг юм уу те. За нийт индекс гэдэг юм уу. Тэгээд энэ агуулга нь хараа үзэх юм бол ер нь их том дэвшил авчирсан юм байх ёо болно гэж зарж байна. Хөрөнгө засалчлаа одоо бэлэн байгаа бүтээгдэхүүнийг илүү одоо технологийн чиглэл рүү хөтлүүлнэ гэж байна. Тийм. Тэгэхээр ер нь олон улсын зах зээл харахад таны хэлсэнчлээ одоо S&P 500 индекс бүртгэлтэй компаниудын хувьцааны ашиг өсөлтийг харахад дийлэнх нь одоо технологийн компаниуд он гарснаас хойш ерхэт бол нэлээд бас сайн өсөлттэй байгаа. Тэгэхээр Монгол улсын хувьд одоо технологийн салбарын компаниудын IPO нэмэгдэх за most money дээр чи одоо үзэхэд бол технологийн бас салбарын компани IPO хийснээр ер нь хувьцааны ашиуд бас олон улсын зах зээлтэй адил төстэй хөдөлгөнөд цаашдаа гараад ивнэ гэж бодож байна. А тийг нэг шууд чинь. Яг тэгэхээр одоо ингээд дэлхийн зах зээл дээр ингээд бид бүгд сайн харлаа шүү дээ. Энэ хавар сая юу болов те? Nvidia гэж компани те. Nvidia гэж компанийн хувьцаа хэд дахин яаж өсөв? Тэгэхээр Nvidia ямар үйл ажиллагаа явуулж, ямар технологи гэрж одоо зах зээл байр суурь ээж гэдэг чинь одоо мос финтек хэвд бол одоо ройл модельч гэдэг үү те? Харах өнцгөн байхгүй. Тэгэхээр эдгээр ийм ээж гэж бидний ийм их өстой. Ирээдүйн зах зээл ийм очив бидний ийм их өстой. Тэгэхээр манай нөө технологийн салбар энд ажиллаж байгаа ажилчдын ур чадвар гадаа зах зээлээс юм дутхгүй гэдэг ойлголттой юм байдаг л та би хувьд. Тэгэхээр тэнд нөө үйл ажиллагаа тэгээд хиймэл оюуханаар үжил Монгол бас мөн хиймэл оюуханаар яваад магадгүй энэ борлуулалт нь зөвхөн дотоод зах зээл дээр хязгаарлагдахгүй гадаа зах зээл рүү гарах ч гэдэг юм уу те. Тэгэхээр яг гадаа зах зээл дээр технологийн салбарт үйл ажиллагаа одоо болж байгаа процесс дотоодын зах зээл дээр бол буухад илүү амар, илүү ойрхон гэж хэлдэг юм л да. Тэгэлээ хав. Тэгэхээр мэдээж дотоодын хөрөнгөний зах зээлд бол хөрөвч чадвар бол бага байгаа нас томхон асуудал болж байгаа. Гадаадын хөрөнгө оруулагчид, хөрөнгө оруулалтын сангуудын одоо институт мэрэгчлээ одоо хөрөнгө оруулагчдын орон зай бас дутмаг байгаа нь бас ерхэд бол хөрөнгөний зах зээлийн хөгжлийг бас бага зэрэг хойшин татж байгаа гэж нэг талаас харж болохоор байгаа. Тэгэхээр ерхэд технологийн компаниуд одоо most money гэдэг үгтэй технологийн компаниуд IPO хийж нэмэгдсэнээр ер нь одоо олон улсын хөрөнгө оруулагчдыг татах чиглэлч гэдэг юм бас нэг төрлийн хөшөөрөг бол чадах болов ер нь урт хугацаанд. А болно гэж барьж байна. Гэтэ яг хуу бид нар нөгөө урт хугацааны одоо юу гэдэг нь мэрэгжлийн хөрөнгө оруулагч гэдэг бас сүүлийн 2-3 жил мөч идэвхтэй ярьж байгаа тийм. Тэгээ одоо ирэх 2-3 жил бас юу болох вэ сайн мэдэхгүй байна. Мэдээж нөгөө тэтгэврийн сангийн хувийн тэтгэврийн сангийн хувьд батлагдаад түүнийг дагаж сангууд үүсэх хэрэгтэй баг. За тэгээд мэдээж сатурын орчин одоо байгаас илүү сайжрах хэрэгтэй баг. Тэгэхээр магадгүй одоо гадаадын хөрөнгө оруулагчдын дотоод зах зээл дээр хамгийн их орж ирэхдээ уулуурхаар орж ирдэг л дээ Монгол. Тэгэхээр одоо манайд одоо нийлдээ уулуурхаан компани бас зөөн шүү дээ тий. Тэгэхээр яванда уулуурхаагаас гадна технологийн салбар байвал тий. Одоо юу гэдэг нийлдээ зах зээл гэдэг маань өөрөө одоо нийлдэг компани болно гэдэг чинь өөрөө нэр хүнд айгүй том асуудал байхгүй. Тэгэхээр нийлдэг компанид гадаадын хөрөнгө оруулалт хөрөнгө оруулалт арай ихтэй хөрөнгө оруулалт өөрөө илүү тэр санхүүгийн тайлан баланс нь аудитаар батлагдсан байна. Хагас жил улирд бүр үйл ажиллагааны тайлангаа илгээж ин жил бүр одоо санхүүгийн аудитын цайлгаа гаргана гэдэг чинь тухайн хөрөнгө оруулагч нар зүгээр одоо юу гэдгийг хаалттай хувьцаа хаалттай технологийн компанид хувьцаа оруулснаас нээлттэй хувьцаа технологийн компанид хувьцаа оруулах нь тэдний хувьд илүү амар болох гэж бодож байна. Тэгэхээр аль ч талаараа харсан ч гэсэн ер нь давуу талыг аль аль талдаа бий болгоно. Гэтэ яг технологийн салбар бий болсноор мэдээж зах зээл дээр дахиад нэг нийлүүлэлт бий болж байна л доо. Одоо нөгөө мэрэгжлийн хөрөнгө оруулалт хийдэг талаас нэрхэд нэлээд нөгөө л эрэлтэн байхгүй байгаа гэдэг. Тэгээ энэ дээр нийлүүлэлт байгаад байгаа. Гэтэ яг чинь бизнесийн зарчим шүү дээ. Бид хизээ гарах хэвээр ямар үед одоо цонх гэж үүдэг тэгээ бизнесийн цонх. Тэр цонхоо ашиглаж гарч байгаа. Тэгэхээр тодорхой хэмжээний амжилт төрүн л гэж бодчих шүү дээ. За үргэлжлүүлээд тавилаа сүүлд бас нэлээд нэг анхаарал татчих байгаа. Засгийн газрын одоо бондын тендер санал шинэ бондын асуудлын талаар ярих гэж бодож байна. Хуралдаа 24 онд хугацаанд тусгайсан хуралдаа бонд яваа. Хугацаанаас өмнө худалдаа авах тендер саналыг бэлэн мөнгөөр худалдаа авах юм саналыг засгийн газраас тавьсан байгаа. Тэгэхээр таны хувьд одоо шинжээч хүний хувьд ер нь энэ хилцлийг ер нь хэрхэн харж байна? Дахин санхүүжилт одоо татаад шинэ бонд гаргахад ч гэдэг юм уу ер нь яг орчин одоо хэр бол? Яг уу яг одоо зөвхөн манай ус төдийгүй ер нь дэлхийн ус оронд яг ингээд бонд гаргадаг цаг нь мөн үү гэвэл биш хэвгүй. Одоо ингээд Америк нэгдсэн улсын бодлогын хөө 5.5% болсон байна те. Тэгээд энэгээ дагаад риск премиум өсөөд сая энэ оны нэг сард бид 8.65 дээр бонд болсон л шүү дээ. Тэгээд яг энэ процесс дахиж тавтагдчихжээ л да. Тэгэхээр яг уу бид нөгөө ис хүссэнч хүсээгүйч хийх хэрэгтэй алах юм билүү мөн. Яагаад тэгэхээр бид нэр дефолт болчлохгүй олон улс бид өөрсдөө нэрүүдийг хамгаалах хэрэгтэй. Тэгэхээр эх оны 3 сард дуусах хуралдаа бондын одоо нэг 600 сая долллараас нэг 390 сая доллар үлдсэн байгаа. Энэ доллар дээр нэг тендер санал гарч ирсэн л да. Тэгэхээр яах вэ гэхээр одоо энэ бондыг эзэмшиж байгаа хөрөнгө оруулагч нар хугацаанаас өмнө эргүүлээд өөр бондор солих. За эсвэл 12 сарын 4-өөр тасалбар болгоод тэр бондоо төлүүлж авах. За дараагийн 3 дахь сонголт нь болохоор эх оны 3 сарын 9 хүртэл анх одоо оролцсон хөрөнгөө
дус хүртэл эзэмших гэсэн юм гол сонголт байгаа даа. Тэр үүдийн сийн газар талаас өнцгөөс харах юм бол энэ зөв алхам гэж шаарч байна. Тэгэхээр одоо ямар нэг байдлаар 500 сая доллар босгоод 390 сая долларыг одоо баригдуулна гэсэн үг шүү дээ. Наа нь баригдуулна гэсэн үг. Тэгэхээр яг үрийн дарамт тодорхой хэмжээгээр бол багас болгож байна. Ер нь ч хайжтай бид нар аль болох гадаа дөрөө боолгох шиг аль бол дотоод зах зээл дээр хэрэв үр тавих юм тэгэхээр хэрэгтэй бол дотоод зах зээл дээр тэр нь дөрөөрөж гэдэг юм уу те гаргаж ивэл ер нь ашигтай л гэж харж байна.